Морьтон Residence. Зайсан толгойн зүүн талд хотын төвөөс 4 км зайд цэвэр агаар, байгальд ойр, олон улсын болон улсын чанартай сургууль цэцэрлэг, худалдаа үйлчилгээний төвүүдийн дэргэд өссөн нэмэгдэх үнэ цэнтэй байршилд чанартай, тав тухтай амьдрах боломжийг Морьтон Residence хотхон танд олгож байна. Уг төсөл нь Монгол Улсын барилга бүтээн байгуулалтын салбарт 2012 оноос хойш зураг төсөл, барилга угсралт, үл хөдлөх хөрөнгийн менежментийн чиглэлээр тогтвортой үйл ажиллагаа явуулж буй FS Construction компани 8 дахь бие даасан төсөл юм. Хотхон төлөвлөлтийн шинэлэг шийдэл болох барилга хоорондын бүсэд автомашины хөдөлгөөнийг хааж, хүмүүсийн нас насны онцлог тохирсон хөгжилдөх, алжаал тайлж амрах болон дасгал хөдөлгөөн хийх эко төхөөрөмж бүхий зориултын талбай. Гүйлтийн зам, тэжээвэр амьтдын салхилах талбай зэрэг гэр бүлийн гишүүн бүрд ээлтэй амралт чөлөө цагаа тайван, аюулгүй, эрүүл орчинд зөв боловсон өнгөрөөх боломжуудыг нэг дор цогцлоон төлөвлөсөн. Морьтон Residence.